та хурдны зам дээр явж байна. Таны урд том аварын ачааны машин байна. Та ачааны машины жолооч урагшаа хол харж чадах учраас би шахаж ойрхон явна. Зорчигч тээврийн хэрэгсэл ачааны машинаас зай барьж явна. Нэг машины уртаас баг зайд шахаж явсан ч ачааны машины жолооч намайг харж чадна. Зорчигч тээврийн хэрэгсэл ачааны машинаас зай барьж явна. Доор хүйлдлүүдийг явдал дунд хийх нь бүгд аюултай. Аль нь хууль бус үйлдэл вэ? Хоёр чихийг дарсан чихвчээр хөгжим сонсож явах, гадна толгийг тааруулах, хориглоогүй амтан машин дотор тээвэрлэх. Хоёр чихийг дарсан чихвчээр хөгжим сонсож явах. Ямар тохиолдолд төмөр замын гармын наан зогсох вэ? Гармаар гарсны дараа гармны цаад талд чиний машин багтах зайгүй бол. Галт тэрэг тогтмол явдаг хот суурин доторх төмөр замын гармаар гарах бол. Хоёр болон дүүнээс дээш бага насны хүүхэд тээвэрлэж байгаа бол. Гармаар гарсны дараа гармны цаад талд чиний машин багтах зайгүй бол. Та сүүл дарж урд машинд ихэд ойрхон явбал урд жолооч. Урд жолооч шахагдаж мөн түүний уурыг хүргэн. Энэ үйлдэл зөрчил биш. Замын төвчрлээ сэргийлэхэд туслана. Урд жолооч шахагдаж мөн түүний уурыг хүргэн. Замын хөдөлгөөнд үргэлж бусдаас удаан явж болохгүй, хэд удаан явх нь бусдын хөдөлгөөнд саад учруулна. Болно, энэ аюулгүй сайн арга. Болно, бусад машинуудаас хурдан явснаас илүү аюул багатай байдаг. Болохгүй, хэд удаан явх нь бусдын хөдөлгөөнд саад учруулна. Та барилга засварын ажил гэсэн тэмдэгтээ зохицуулагч харлаа. Зааврыг дагах ёстой юу? Зам дээр улбар шар конус харагдвал тэмдэглэгээ дохио дүрмтэй зөрчилдөхгүй л бол. Ямар ч тохиолдолд заавал. Ямар үед дугуй явах игнээгээр зорчиж болох вэ? Дугуйтай хүн байхгүй бол яаралтай замын ачаал их үед. Баруун эргэхийн тулд уул зураас наан 200 фит зайд. Баруун эргэж байгаа өмнөх машиныг үүцэж төрүүлэхийн тулд. Уул зурлуу ойртож байхдаа та анивчих шар гэрэл харлаа. Анивчих шар гэрэл нь уул зурт орхоос өмнө аюулгүй гэж үзэх хүртэл зогсоно. Зогс, уул зур нэвтэрч байгаа тээврийн хэрэгсэлд зам тавьж өгнө. Хурдаа хасаж, уул зураар болгоомжтой нэвтэрнэ. Гарцгүй газраар явган зорчигч зам хөндлөн гарч байвал та яах ёстой вэ? Түүнийг хараад цааш явж өнгөрнө. Зам хөндлөн гарч дуустал зогсно. Тасархаа шар шугамын дараагийн шугам нь үргэлжилсэн шар бол альж талаас давж болно. Тасархаа шар шугам талаас давж болно.